Түмний их Entertainment үзүүлж байна. Монгол Улсын шадар сайтын захирамж гарч энэ уралдаан бол албан ёсоор цуцлагдсан байгаа. За ингээд хол ороос олон сайхан үеачид олон хурдан хурц хөлөг мөртөөгөө хүрэлцэн ирсэн байсан хэдий ч за ийхүү одоо наадам цуцлагдсанаас болж олон уяачийн хүч хөдөлмөр талаар болсон харамсалтай. За гисэн хэдий ч одоо манай уяачид маань өөр хорондоо эвлэлтэн нэгдэж энэхүү уралдаан одоо амжилттай сайхан зохион байгууллаа. За морь үеийн гэдэг бол одоо уяач хүний бүтэн жилийн хөдөлмөр байдаг. Халуунд нь халж, хүүтэнд нь хөрж, гадаа гандаж, хөдөө өхөрж жилийн дөрвөн үлрэл одоо адуун сүргэн адгуулан маллаж хурдан хурц хөлөг мөрдийнхөө уяас ойлго унлаг эдлэгийг одоо тааруулан байж энэ өдөр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаа хурамжуулж за хөлгийнхаа шанцыг шалгаж алтан доосыг нь тэнгэр дөргөж түмэн олноо цэнгүүлэхээр инхүү хүрэлцэн ирсэн боловч одоо инхүү Монголын төр засгийн зүгээс хурдан мөрний уралдааныг хорсонтой холбогдуулан олон хүний одоо хүч хөдөлмөр талаар болсон юм аа. За ингээд Монгол Улсын тусгаар тогтнолын нэгэн дум баталгаа болсон 93 наадам тэр дундаа хурдан мөрний уралдаан морьтны их хөв соёлыг нуруундаа тээж яваа хөдөөний хөг уяачид маань одоо ингээд энэ өдөр одоо өргөн дэлгэр сайхан наадах байсан. Хэдий ч за ингээд ийхүү хаврын үлрэл одоо хурдан мөрний уралдааныг одоо 20 тухай захирамж одоо гарч олон одоо хүмүүс одоо сэтгэл гонсгор одоо бутсан гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах нь одоо зүйтэй байхаа. За ингээд хурдан азарганы уралдаан хэдийгээр одоо цуцлагдсан хэдий ч газар газараас цугларсан 50 хурдан шандас түмэн нөхөд өнөөдрийн хөл зингэл наадам алтан досон өргөөр гарааны зурхаар хөдөлсөн байгаа. За хэдийгээр одоо баяр зингэл наадам одоо цуцлагдсан хэдий ч за холоос ирсэн олон үеачид бол одоо нэгэн дэрсэн юм чинь одоо хөлгөн уралдуулчаа буцнаа гэсэн одоо уриалгын дор нэгдэж энэ уралдааныг инхөө зохион байгуулж байгаа. За цуцлагдаагүй байсан бол одоо хурдан азарганы уралдааны тоо бол одоо 100 хүрч мөрдөх нь тодорхой байлаа. За гэхдээ бол одоо олон мөр уралдсан наадмыг сайхан наадам гэхээсээ илүүтэйгүр морь хүүхэд 9 минь уралдсан наадмыг одоо Монгол түмэн сайхан наадмаа гэж одоо бэлэгшээдэг. Энэ өдөр одоо уяачид маань эвлэлдэн нэгдэж үнэхээр одоо Монгол сайхан наадмыг зохион байгуулсан юм аа. За ингээд Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаа зохион байгуулагдсан дээд 4 насны хурдан мөрдөн уралдааны хурдан азраг гарааныхаа зурхаагаас ирэхэд бэлэн болсон байна. За хорчилоо Монголын хурдан мөрний цөм өгшөл нутаг болсон Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумнаа зохион байгуулагдж энэ хоёр зингэл наадмын хурдан азарганы уралдаан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Сүхбаатар аймгийн Мөнхкаан сумын яаж Батсүхийн Эрдэнэ баатарын хурдан хул азраг одоо хөшөө өлгөөд гарлаа. Өнгөрсөн жил Мөнхкааныхаа нэр зингэл наадам 6 дурталж байсан хурдан хул азраг өнөөдрийн одоо хурдан азарганы уралдааныг дөнгөж эргэнгүүд одоо хөнгө аваад одоо сайхан гарч ирж байгаа харагдаж байна. За наадлаар одоо шар утастай үгээтэй сайхан цэгэл хонгор азраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн Мөнхкаан сумын яаж Бүрвжвийн мөнгөн зүхийн хөвч хурдуулж байгаа Дорногов аймгийн дэлгэр сумын яаж Огчир хүрийн бачиргалын хурдан хул азраг гарч ирсэн Хэнтэй аймгийн Баян нутаг сумын Адуучинжин багийн хоног адуу өнгөн дөрвөн Сүхбаатар аймгийн баруун урд сумын ангин алтарт яаж Цэндийн Баатар хоёрын хурдан хүрэн азраг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Мөнхкаан сумын яаж Батсүхийн Эрдэнэ баатарын хурдан хул азраг гараад ирсэн байгаа. Таван хөшүүд мохтой хурдан хул азраг нь гараад ирсэн бол ахаад одоо энэ хийн дээр яваад байгаа шар утастай үхэтэй сайхан цавдар азраг энэ хэдхэн хоногийн өмнө Жавхлан жаргын хурд уралдаан 8-д дурдсан Сүхбаатар аймгийн Наран сумын яаж Лазарнгийн даваагийн хурдан зээл азраг байна. Өнгөрсөн жил Хинтээ аймгийн Баян нутаг сумын зохион байгуулагдсан Хинтээ аймгийн өмнөд төслийн хурдан мөрдийн уралдаан сул дөрвөлж ирсэн юм одоо хурдан азаргаа. За наад талд нь одоо 186 дугаартай мөрдсөн улаан дээлтэй үхэтэй сайхан хул азраг нэг одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Тэр цаадлаар одоо нэг номертой мөрдсөн цэнхэр утастай үхэтэй сайхан халтар азраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн халдсан сумын үе цовоогийн мөнгө мантай хурдан халтар азраг Сүхбаатар аймгийнхаа аврах хөлгийн уралдаанд 10 дурдалжаад давхар иж уралдаж байгаа. За ингээ хурдан азрагны уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнхкаан сумын үе Бүрвжвийн мөнгөн зүгийн үеж уралдуулж байгаа Дорногов аймгийн дэлгэр сумын Очир хүрийн бачиргалын хурдан 56 настай хул азраг гарч ирсэн байна. Цаа талд нь одоо төрийн дад байгаа толгой дээр намруулсан хүүхэдтэй одоо сайхан хул азраг нэг гараад ирсэн уршлаад харагдаж байна. Тэр бол одоо Дорногов аймгийн дэлгэр сумын ангин алдарт яаж инх твшингийн зол хоёрын үж хурдуулж байгаа дэлгэр сумын үеж 10 дангийн хурдан хул азраг гараад ирсэн болтой байна. За ингээ хурдан азрагны уралдааны үзүүрийн хэдэн азраг одоо мөр дөнгөж эргээд одоо сайхан зол татарсан байгаа. 3 дээр гарч ирж байгаа алтар хээр азраг бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын үеж Эрдэнэ далайн Эрдэнэ нүдний үж хурдуулж байгаа цовоогийн мөнх хүнтэй хурдан алтар азраг шүтлэнрээ улсын хөрсөн гал даатанд 15 дурдалж байсан ийм одоо хурдан азраг байгаа. Цаа талд нь одоо тодногоо овцтой үгээтэй сайхан хонгор азраг гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын сумын алдарт үеж Амгай газрын дэмжин хурдан хонгор азраг мөн одоо гараад ирсэн байна. За ам хүзүүн дээр яваад байгаа хул азаргыг бол одоо танихгүй азарга байна. За бүртгэлгүй мордсон азарга байна лээ да. Энэ уралдаан бол одоо урд оройн морины бүртгэл явагдаж байгаа. 17 цагаас хойш бол одоо бүртгээгүй. Учир нь бол одоо Монгол улсын шадар сайдын захирамж гарч энэ уралдаан бол одоо цуцлагдсны улмаас одоо уяачдын одоо мордыг энэхүү одоо бүртгэлгүйгээр уяачд маань өөр хорондоо эвлэлтэн нэгдэж энэхүү уралдаанаа зохион байгуулж байгаа гэдгийг дахин одоо үзэгч та бүхэндээ дуулгах зүйтэй байна. За арын хэдэн газрын хамгийн наад алтан сайхан шарга газар нэг гараад ирсэн уршаалаа. Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын яа. Дүгэржийн бачиргалын хурдан шарга газар байна. Энэ арын хэдэн газрын өнгөн дээр сайхан 975 номертой морцсон хөрөн газар гараад ирсэн. Сүхбаатар аймгийн наран сумын яач ган зүхэн зул үеийн хурдан хөрөн газар байна. За цавдар халдсан газар бол Сүхбаатар аймгийн наран сумын яа. Жамбал жимцэн алтан уягийн хурдан цавдар газар Батцхийн даатагийн хурдан хул газар одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За шарга газрын цаад алтан Сүхбаатар аймгийн онгон сумын байж Чулуунбурын их үеийн хурдан хонгор халдсан газар мөн одоо гараад ирсэн байна. Шарга газар Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын дүгэржүүн мэд жаргалын одоо хурдан шарга газрын байгаа юм үзэгчтэй. Энэ хэдэн буй газрын хамгийн цаад алтан толголон шар утастай үхэтэй халтар газар гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Баян сумын байж инх хамгаалангийн амар төвшингийн хурдан хээр газаргаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яа Жамсрангийн ам болон унаган одоо ийм одоо хурдан газар байгаа. Сүхбаатар аймгийн борон урд сумын аймгийн алдарт яа Цэнгийн Баатар уягийн хурдан хүрэн газар одоо хөшөөлдөж байгаа жоохон хойшлоо. Энэ дунд одоо жижигхэн хонгор азар гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Баян сумын Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азар байна. Цаад талд нь одоо Баян сумынхаа баяр цэнгэл даатан 2 жил дараалан яригадаад байгаа. Сүхбаатар аймгийн Баян сумын аймгийн алдарт бий. Тэрвшин амар сайнны үеж хурдуулж байгаа. Тэрвшин иргэжийн буугийн хурдан хул азраг бас одоо гараад ирсэн уршаалаа. Сүхбаатар аймгийн Баян сумын сумын алдарт бий. Амгаа газрын данжин хурдан хонгор азар сая одоо харагдаад өнгөрсөн бол Дорногов аймгийн дэлгэр сумын үе яаж 10 дангийн хурдан хул азар хамгийн ард талд нь одоо урьдчилаад байгаа. Цээжин нэртэй хул азраг юм байна. За үзүүрийн хэдэн газрын наад талд нь точ хавцтай үхэтэй сайхан загал азарганыг одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Монгол улсын аварга малчин Чулуунбаатын хүү Ганжигүрийн хурдан ягаан азар гарч ирсэн байна. Аварга Чулуунбаатын хүү Ганжигүрийн хурдан ягаан азар одоо энэ халтар азарганы ард тал дээр гараад ирсэн байгаа. Өнгөний халтар азар бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын үеж Эрдэнэ Эрдэнэ үлгийн хожирдуулж байгаа. Цовоогийн мөнгө мөнтэй хурдан хээр азаргаа аймгийнхаа аварга хөлгийн уралдаанд 10 дурлалчаа дагвар ягаар иж уралдаж байгаа. За энэ бол одоо Эрдэнэ далайгон одоо өөрийг нь унах Монгол үе дамгатай ийм одоо хурдан азарга байна да. За цаад талд нь одоо шар хувцастай үхэтэй сайхан хул азарга бол одоо гарсан цагаас ихэд сайхан дахин дурлалдаад байгаа. Сүхбаатар аймгийн мөнгө сумын аймгийн алдарт яаж Пүрвжүүгийн мөнгө зүхээ хожирдуулж байгаа. Дорногов аймгийн дэлгэр сумын очир хүрийн бачиргалын хурдан хул азарга ахиа цаад талд нь одоо цэнхэр хувцастай үхэтэй цэнхэр цэжнэтэй хул азарга аяргийн дөрөв дээр гараад ирсэн бол та байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яаж Баторжин гандуулгын хурдан хул азарга байна. За тэр бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын 90 жилийн түрүү мөнгөний дурлаад Баян дэлгэр сумын 90 жилийн аман хүзүүнд хурдалж ирсэн ийм одоо хурдан азраг байгаа. Хамгийн цаад талд нь одоо цэнхэр алдаг овцтой үхэтэй сайхан хонгор азраг бас одоо гараад ирсэн байгаа. За тэр хонгор алдаг азраг бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамин ширвийн Батрын хурдан хонгор азраг гэсэн ийм хэдэн азраг арийнхаа хэдэн азрагнаас жаахан одоо зэрэгхэн болсон байгаа. За өнгөн дээр юм бол одоо цэнхэр цэжмнэтэй сайхан хол азраг дунд талд гарч овшуулдаад байгаа. Тэр бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үе Баторжин гандуулгын хурдан хол азрага. Наа талд нь нэг номертой морцсон сайхан алтар хэр азраг байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын үе Цовоогийн мөнгө мөнтэй хурдан соёолон хэр азраг юм байгаа юм шиг үзэгчтэй. Хамгийн наад талд Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Монгол улсын аварга малчин Чулуунбаатын Ганжигүрийн хурдан ягаан азраг орж ирсэн бол Жавхлан шарын хурд уралдаанд дарга дурдсан Сүхбаатар аймгийн наран сумын Таасрангийн даваагийн хурдан цэвтер азраг хойноос одоо нэвхэн дуулаад өнгөн дээр хошууллаа. За энэ цэвтер азраг өнгөрсөн жил одоо Энт аймгийн Баян нутгийн сум зохион байгуулагдсан аймгийн өмнөд төсвийн хурдан мөрдийн уралдаанд сул төрүүлж ирсэн юм одоо хурдан азраг юм байгаа юм. За ингээд үзүүрийн нэг одоо 6 азраг 7 азраг ингээ арийнхаа хэдэн азрагнаас жаахан одоо зэрэгхэн болсон. Монгол улсын аварга малчин Чулуунбаатын Ганжигүрийн хурдан ягаан азраг хамгийн наадад нь байгаа. Эдний одоо унаган аварга чуугагийн унаган аварга бодон гэдэг мөр Төвангийн эдэлгэр хаан сумын шавын мөнгөн шагаа гэдэг хүнд гарч ирж 2012 оны засгийн газрын бүсийн уралдаанд одоо түрүү мөнгөний турдаж ирсэн гэдгийг үзэгч та бүхэн сайн мэднэ. За араас Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Инкам болонгийн амар төвшингийн хурдан хэр азраг за мөн одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азраг Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт бий тэрвшин амар сайнны үеж хурдлуулж байгаа. Иргэжийн өвгийн хурдан хоол гэсэн ийм хэдэн азраг одоо орж ирлээ. За хурдан азраг дөнгөж ирэнгүүт одоо өнгө аваа гарч ирсэн Сүхбаатар аймгийн мөнгө сумын яаж Батцхийн Эрдэнэ хотын хурдан 5 өшөө домогтой хоол азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо гарч ирсэн уршиж байгаа. Ногоон онцтой үхэдээ 4 номертой морцсон хонгор азрагууд сумын нааданд 2 харигдсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын сумын алдарт яаж амгаан азрын нэмийн живийн хурдан хонгор азраг гарч ирсэн байгаа. Энэ хэдэн азрагны хамгийн ард талдаа цэнхэр удастай үхэдээ халтар азрагын Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Монхооны инх наримтлын хурдан халтар азраг гарч ирсэн байна. Өнгөн дээр наран сумын яаж ган зүхэн зул хоёрын хурдан хөрөн азраг байгаа. Сүхбаатар аймгийн онгон сумын Чулуунбарын их хоёрын хурдан хонгор алзан газраг. За наадлаар одоо шар хатан хөзөвтэй сайхан зээр засраг орж ирлээ. Сүхбаатар аймгийн онгон сумын байж Монхрын Нимагийн хурдан зээр засраг байна. Өнгөн дээр нь цагаан хувцастай хүүхэдтэй хээр газраг гараад ирсэн. Энэ бол Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчин Утганбаатарын хурдан дүү хээр гэдэг газраг юм байгаамаа. Өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт бий Тэр вишин амар сайны адууны ихтэй Живүр хээр гэдэг газаргаан бол одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд оролцуулсан Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт бий Эрдэнэчин Утганбаатарын хурдан дүү хээр гэдэг газар гарч ирсэн. Баян хотын бүсийн уралдаанд 10 дотор оролцсон. Жавхлан шаргын хурд уралдаанд 10 жаахан гаргаж жаахан гаргаж оролцсон ийм одоо хурдан газар байгаа. Хамгийн гардалт нь инх найрамдлын хурдан халтар газар байгаа. За ногоон өмдтэй хүүхэдтэй сайхан бүрэн газар бол одоо 975 номертой мөрцөн Сүхбаатар аймгийн наран сумын ган сүхэн зол хоёрын хурдан хүрэн газар юм байна. За одонгогийн хээр гэдэг газар өнөөдрийн наадамд одоо хойгоноос гарч ирээд одоо нэгхэн дуулах юм болоо да. За бас л одоо том жижиг олон уралдаанд дөрвөлж яригдсан ийм одоо хурдан газар байгаа. За 4 номертой мөрцөн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын алдарт байж хамгаан өдрийн нэмийн живийн хурдан хонгор газар. За өнгөн дээр нь яваад бодож жижигхэн хүүхэдтэй шаратан зүүштэй хүрэн газар мөн одоо энэ Сүхбаатар аймгийн Баян дэлгэрийн уян дээрээс мөрцөн ийм одоо хурдан газар байна. Батцхийн дадагийн хурдан уул газар Мөнканаас ирсэн өнөөдрийн наадмыг хошуулдаад гарч ирсэн бол одоо жоохон хойшлоо. За энэ хэдэн газарны өнгөн дээр яваад байгаа цагаан зэжмэтэй сайхан уул газар бол Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бий Шарвын инх төвшингийн зол хоёрын үеч оролцуулж байгаа Дорногов аймгийн дэлгэр сумын 10 дангийн хурдан хул азраг юм байна. За цэнхэр өттэй хүүхэдтэй номергүй одоо сайхан сартай зэр задраг өнөөдрийн наадам нэлээд хойгоноос гарч ирээд одоо уршилж ах шиг боллоо. Тархин дурлаад өссөн 186 номертой мөрцөн хул азраг мөн одоо жоохон хойшилж байгаа шиг байна. За үзүүрийн азрагнуудыг харнаа. Жавхлан шаргын хурд дурлаад тархин дурлаад өссөн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төвдөнгөн амар хотын хурдан хонгор азраг уул уян сумын уяаж Бажуудын сэтэд гэдэг хүний унахан адуу Жавхлан шаргын сорилго уралдаанд энэ дуун дээр айрагдсан ийм одоо хурдан азраг байгаа. За ингээ шар хувцастай хүүхэдтэй цавдар азраг 14 азрагны дунд алтны яваад Сүхбаатар аймгийн наран сумын байж Лаазрынгийн навагийн хурдан дээр засраг авраг жукагийн ганжигүүрийн хурдан ягаан азраг дунд алтан цэнхэр адаг хувцастай хүүхэдтэй хонгор азраг хийн дээр үргэлжлээд байгаа. Тэр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын байж Жамин ширвийн Батдрын хурдан хонгор азраг юм байгаамаа. За энэ 14 азрагны хамгийн цаад алтан Дорногов аймгийн дэлгэр сумын байж Очир хүрийн Батдрын хурдан цэгэл хонгор азраг уршилж байгаа Хинтээ аймгийн Баян хотын сумын адуучин жимбагийн хурдан адуу. За дээд талдаа өгслийг нөөх юм бол одоо Монгол хээрийн эзэн Пүрв дөржин адууны өгшөл удам орж очно. Уул уян сумын борын дундаггүй адууны ийж одоо өгшөл удам төрж очдог ийм одоо хурдан газар байна те. Өнгөрсөн жил 3 ангийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд голсож харагдсан юм одоо хурдан газар байгаа. За 4 газрын дундад одоо бараан хувцастай хүүхэдтэй хул газар ороод ирсэн. Өнгөрсөн жил сумынхаа наадамд ам үзүүлээд урьдчилан жил одоо харагдаж байсан. Өнгөрсөн жил тайжийн хурд уралдаанд мөн одоо харагдсан. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт бий Тэр вишин амар сайны өвж хурдлуулж байгаа. Тэр вишин эргэжийн хүүгийн хурдан хул газар орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын алдарт бий хамгаан газрын одоо Дамжин живийн унахан адуу байгаа. Хамгаан газрын дамжин живийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан газар юм байгаамаа. Аман хүзүүн дээр яваад байгаа хул газар бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үе Батөржин гамдлын хурдан хул газар Сүхбаатар сумынхан 90 жилийн өдрүүдээ Баян дэлгэр сумын 90 жилийн яваад аман хүзүүн дурдсан ийм одоо хурдан газар байгаа. За өнгөн дээр юм бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын үе Эрдэнэ далайн Эрдэнэ нүдний хойш орлуулж байгаа Сүхбаатар аймгийн халдсан сумын үе цоогийн мөнх мандai хурдан хийр газар одоо гарч ирээ сайхан өтөлсөө. За энэ бол одоо соёлын газар 2 жилийн өмнө улсын их зангал наадамд 15 дурдалж байсан ийм одоо хурдан газар юм байгаамаа. За энэ Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж аймгийн алдарт яаж Цэвгсрэнгийн Эрдэнэ далай гэдэг хүний одоо оногон адуу байгаа. Далантайн Цэвгсрэн, Цэвгсрэнгийн Эрдэнэ далай, Эрдэнэ далайн Эрдэнэ үлэг гээд эднийхэн бол одоо үе удмаараа оногон адууныхаа зөвдлийн гүний онгорхоодор Монгол үе дамгадардаг халдсан халтар буган адуунуудын төлөөлөл болсон ийм одоо хурдан адуутай сайн айлгаа. За ингээ үзүүрийн дөрвөн газрын ард тал дээр Сүхбаатар аймгийн наран сумын үе Лаазрынгийн навагийн хурдан зэр далаг гараад ирсэн аймгийнхан авраг хөлгийн уралдаанд 8 дурдалсан Одонгогийн хээр газар 13 газрын өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт яаж Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азраг одоо түүний ард тал дээр гараад ирсэн. За энэ хонгор азраг одоо өнөө жил одоо жавхлан шаргын сорилго уралдаанд энэ Баян дэлгэртэн харагдсан. Жавхлан шаргадан одоо дархин дурлаж байгаад 10 гаргаж уралдалсан ийм одоо хурдан азраг байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Бажуудын сэдвийн одоо унахан адуу түүний ард тал дээр нь улсын аварга малчин Чулуунбаатарын Ганжигүүрийн хурдан ягаан азраг гараад ирсэн. За аварга Чукагийн аварга буддан гэдэг мөр нэгэн үеэс одоо энэ Баян дэлгэр нутаг зүүн Монголдон бос одоо домог мэт яригдж байсан ийм одоо хурдан төмөнөг Төв аймгийн дэлгэр хаан сумын хурдан хөрмөртэй шарвын мөнгөний шагаад гарч 2012 оны засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөнгөд хурдалсан гэдгийг үзэгч та бүхэн сайн мэднэ. За арын газарнуудыг харж эхлэхэд Сүхбаатар аймгийн халдсан сумын Жавин ширвийн Батдрын хурдан хонгор газар байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумаас Монгол улсын алдарт бий Батөчрийн тэрэн болтов тэргүүтэй олон сайн үеичэд бас одоо төрөн гарсан байдаг. За энэ хоёр газрын өнгөн дээр Сүхбаатар аймгийн онгон сумын Монголын Нимагийн хурдан зээл газар байна. Түүний ардал дээр Сүхбаатар аймгийн Мөнкан сумын яаж Батцхийн Эрдэнэ баатрын хурдан хул газар гарч ирсэн. Өнгөрсөн жил сумынхаа наадам 6 дурдалсан. За ер нь одоо олон наадам 6 дурдалсан ийм одоо хурдан газар байгаа. Сүхэн Эрдэнэбаатар уяачиг бол одоо нутгийн түмэн Даадэ гэдэг нэрээр нь одоо хандахгүй сайн мэдэх юм байна. За Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын малын бүрүүж буюу Мөнгөн сүхийн үеч хурлуулж байгаа Дорногов аймгийн Дэлгэр сумын уяач Очир хүрийн бацаргалын хурдан Зэгэл хонгор азраг одоо энэ гараад ирсэн үршилж байгаа. За бас л одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан ийм одоо хурдан азраг байгаа. За өнөө жил одоо засгийн газрын дүннийн гэрвийн хурд уралдаанд Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Эренцэнгийн мигмарын унаган адуу Монгол улсын тод мандаа Дасцгийн догдоржийн хурдан хар хурдан азраг одоо түмний ихэн алтан жолоо өргүүлсэн ийм одоо сайхан баяр зүйл явдал тохиолсон. Ингээд дүнжин гаруйн түрүү азарганы унган нутаг зохион байгуулагдж байгаа энэ уралдааны хурдан азарганы уралдааны өнгөний хэдэн азарганы ард тал дээр Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азарга одоо гараад ирсэн уршилж байгаа. Төвдөнгийн амар хот гэдэг залуу өнгөрсөн жил уул уяны Баян мөнхүүдийн дахлага нааданд одоо хурдан зэт азаргаан дөрвөл гэж байсан соёолон үрээ одоо сумынхаа нааданд аман хүзүүн дурлуулж байсан ийм одоо залуу хүн яаж юм бэ? За Сүхбаатар аймгийн уул уяны сумын аймгийн алдарт яаж Эрдэнэ нутгийн баатарын хурдан дүү хээр азаргыг гараад ирсэн уршилж байгаа. Ард тал дээр наран сумын үе Таасрангийн даваагийн хурдан зээл задраг босуудаа гараад ирсэн уршилж байгаа. За өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Эрдэнэчин нутгийн Баатар уяа Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Тэрвшин амар сайны адууны ихтэй жигүүр хээр азаргаан бол одоо түрүү мөгнөд хурдлуулсан Эрдэнэчийн мөрийн хар удан азарга одоо Баян-Дэлгэрээс айргийн урд хурдлаж жаргалын даваа дөржийн хурдан бор азарга засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 2 жил одоо дараалан 7 хурдлуулсан. Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сум гэдэг бол ширүүтийн цагаан адуугаар алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. Тэрвшин амар сайн гэдэг уяаж 2003 оны Данзан Ревжэгийн 200 жилийн ойд одоо хурдан алтар азаргаан түрүү мөгнөд хурдуулж байсан ийм одоо түүх байдаг. За алтартыг Монгол ээр дүү хээр азаргааны эцэг бол одоо энэ Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын ариун мөлдийн хурдан хээр азарга гэдгийг үзэгч та бүхэн бас одоо сайн мэдэх байхаа. За ингээ 2003 оны Данзан Ревжэгийн 200 жилийн ойд хурдан алтар азаргаан дөрүүл гэж байсан аймгийн алтар дээр Тэрвшин амар сайны үеч хурлуулж байгаа Тэрвшин рэгжийн уугийн хурдан хул азарга айргийн урдаар гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын хамгаан хотрын дамжин живийн унаган адуу сумынхаа нааданд 2 жил дараалан яригдаад байгаа ийм одоо хурдан азарга. За аман хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын үед инх амгалангийн амар төвшингийн хурдан хээр азарга гараад ирсэн байгаа. Энэ бол одоо хөвсгөлийн 10 ялтар азаргатай өгшил нэгтэй ийм одоо хурдан азарга юм байгаамаа. Сүхбаатар аймгийн Алтан сумын аймгийн алдарт Жамсрангийн гамболтын унаган адуу хязгаарлан сэтсэн ханы урд уралдаанд 6 дурдаж байсан. Өнөө жил одоо Дорн аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 гаргаж урдалсан ийм одоо хурдан азарга. За өнгөн дөрөн Сүхбаатар аймгийн Алтан сумын цоогийн мөнхмөлтэй хурдан Монгол үе тамгатай хээр азаргыг Эрдэнэ Эрдэнэтэйг үеж урдуулж байгаа. Нэг номертэй мөрдсөн хурдан хээр азарга өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан азарганы уралдааныг хөтөлсөн хэвээрээ аман хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын инх амгалангийн амар төвшингийн хурдан хээр азарга гарч ирсэн. Инх амгалангийн амар төвшин гэж залуухан уяаж өнгөрсөн жил одоо хурдан буурлуурыг жавхлан цагийн хурд уралдаанд харагдуулаад түмэнгийн бүсийн уралдаанд төрүүл гэж байсан. Урьдчилан жил хурдан буурлуурыг жавхлан жаргад мөн одоо харагдуулж ирсэн. За сүүлийн үед хурдан хурдуулан мөрдийг сайн үеж буй юм одоо залуу үе. За 3 дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын аймгийн алдарт байж Тэрвшин амар сайны үеж хурлуулж байгаа Тэрвшин рэгжийн буугийн хурдан хул азарга гараад ирсэн. Өнгөрсөн жил сумандан харагдаад тайжийн хурдад мөн одоо харагдаж байсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Батөржин гандуулгын хурдан хул азарга Нарангийн даваагийн зээл азарга гарын хэлбэн азарганы өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азарга одоо ард дээр нөгөө Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт яаж Эрдэнэчин нутгийн баатарын хурдан дүү хээр гэдэг азарга одоо хойноос одоо туулсаар байгаад үзүүрийн хэдэн азарганы ард тал дээр гарч ирсэн. За Хэнтийн аймгийн Сэцэн ханы хурд уралдаан болон Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын зохион байгуулагдсан Мөнхөн хурд уралдаан, Жавхлан жаргын сорилго уралдаан гэдэг том жижиг олон уралдаанд дөрүүлж яригдсан ийм одоо хурдан азарга байгаа. Одонгоогийн хээр гэдэг азарга. За жигүүр хээр азаргыг нь одоо үзэгч та бүхэн бол амтахгүй сайн мэднэ. За хурдан халуун азарга Хэнтийн аймгийн бээр нааданд 2 төрүүлгэж за Сүхбаатар аймгийн бээр зингэл нааданд мөн одоо яригдуулж байсан. Унаган адууныхаа зөвдлийн гүний онгорхой дээр төвдийн маа тамга дардаг хээр болдсон хурдан адуутай ийм одоо сайн уяаж бол одоо одонгоо уяачаа. За энэ дундад яваад ба жижигхэн хөнгөр азарга бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Бажуудын сэддийн унаган адуу Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азарга түүний ард дээр нь одоо сайхан зээл азарга нэг гарч ирсэн да. Энэ зээл азарга одоо номергүй хүүхэдтэй мордсон учраас одоо танихгүй байна. За уул уяны одонгоогийн хурдан хээр азарга үзүүрийн хэдэн азарган дээр нэг сайхан дохож ирээд үлдэх шиг боллоо. За хөлсөн гараагүй азарга байна л да. Энэ гурван азарганы хамгийн ард талд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Батөржин гандуулгын хурдан хул азарга гараад ирсэн мөршилж байгаа харагдаж байна. За Сүхбаатар аймгийн наран сумын байж Цаасрынгийн даваагийн хурдан зээл азарга аймгийнхаа аврах хөдөлгөөний уралдаанд 8-д дурдсан. Өнгөрсөн жил Хэнтийн баян нутаг зохион байгуулагдсан аймгийн өмнөд бүсийн хурдан мөрдийн уралдаанд сул төрүүлж өсөн ийм одоо хурдан азарга бол Сүхбаатар аймгийн наран сумын байж Цаасрынгийн даваагийн хурдан зээл азарга юм байгаамаа. Хамарцгаан сартай зээл азарга. За Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын аймгийн алдарт Тэрвшин амар сайны үеж хурлуулж байгаа Иргэжийн буугийн хурдан хул азарга. За Тэрвшин амар сайн гэдэг үеж бас л одоо энэ Баян-Дэлгэр нутгийн толгой үежтийн одоо нэг нь байгаа. Анхны жавхлан жаргын хурд уралдаанд одоо 2003 оны Данзан өрөвжөө дөрүүлжсэн хурдан алтраа цагаан айр гэдүүлж байлаа. 2009 оны Сүхбаатар ангийн Бэрзэнгэл наадам шүтлэн өрөө бас одоо дөрүүлж байсан баха. За Сүхбаатар ангийн Баян сумын инх хамгаалан амар төвшингийн хурдан алтраа хэр азраг ам хүзүүн дээр одоо уршаасан хэвээрээ Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт бие Жамсрангийн амболтын унаган одоо өнөө хавар одоо Дорнодын бүсийн уралдаанд 10 гаргаж хурдалсан ийм одоо хурдан азраг байгаа. Хөвсгөл аймгийн Аршаан сумын үе Тэрэн нэрчин амар сайхны 10 алдраг засгийн газрын бүсийн уралдаанд 2 харигдсан хурдан алтраа азрагтай угшил нэгтийн ийм одоо азраг юм байгаамаа. Дээд талтай алтартыг магна халуун азраг дайж бас одоо угшил холбогдох байх. За ингээд өнөөдрийн хоёр цэнгэл даадмын хурдан азрагны уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын үе Эрдэнэ далайн Эрдэнэ нэлэн өвж урдуулж байгаа цоогийн мөнгө мундай хурдан хэр азраг одоо сэргэн хэвээрээ соёолон алтраа азраг дөрвөн жил сайхан босоод дуухан сунгар дуухан азраг байгаа. Биерэн дүүхэн сүлдээ ер нь одоо туналцдаг азраг байна. 1991 оны улс хувьсгалын 70 жилийн өмнө Бэрзэнгэл нааданд алдарт хөхийн сүрэн хорийн босоо хэр азраг нэг номертой мордож түмний ихэн алтан жолоо өргүүлж байсан дүүхтэй. Өнөөдөр энэ Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр суманд зохион байгуулагдаж бай. Энэхүү уралдаанд за Сүхбаатар аймгийн Халдсан сумын цоогийн мөнгө мундай хурдан хэр азраг нэг номертой мордсон өнөөдөр одоо өмнө адуугүй хурдлан явааг одоо үзэгч та бүхэн харж байна. Дэлэн шишрлээд байгаа даа өнөөдөр хэр азраг одоо юмтай хандлах том дургүйхэн байгаа азраг байна. За аман хөзүүн дээр одоо Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын уяаж инхэн болонгийн амар төвшингийн хурдан хэр азраг аймгийн мураг дээр одоо сүүлийн 2 жил Баян-Дэлгэр сумандаа дараалан харагдаад байгаа. За мөн одоо Дорногов аймгийн Дэлгэр сумын тайжи хурд уралдаанд одоо харагдсан Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын аймгийн алдарт бие Тэрвшин амар сайны үе журдуулж байгаа Тэрвшин рэгжийн бүгийн хурдан хул азраг. За Наран сумын үе Таасрынгийн даваагийн хурдан зайд азраг үе үехэн бас одоо үйлдэж очиж өдөр хэдэн азрагтайгаа нийлээд байдаг үнэнхүү одоо хурдан азраг байна. За тав дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азраг уншаад байгаа. Уул уяны Бажуудын сэддийн унаган одоо соёолон руу одоо баганааданд хоёр харагдсан байгаа. Цэнгэл зэжнэтэй уул азраг бол одоо хоёр сумын дэгшэн жил одоо айрагд төрүүлсэн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеэж Батөржин гандуулын хурдан уул азраг. За Сүхбаатар аймгийн Онгон сумын үеэж Монхрын Нимагийн хурдан зээл азраг шар хатан хөзөвтэй өнөөдөр нэлээ огноос дуусаар байгаад үзүүрийн 10 азраганд орж ирсэн байна. За Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт бие Арилжин Эрдэнэ өчр юу Отгонбаатарын хурдан хэр азраг түүний ярдалтай рүшилж байгаа. За Отгонбаатар уяачиг бол одоо Отонгоо гэдэг нэрээр нь үзэгч та бүхэн андахгүй сайн байна. Жигүүр хэр азрагаан бол одоо засгийн газрын бүсийн уралдаанд нэг төрүүлгэж нэг харагдуулаад байгаа. За Төвдөнгийн амар хотын хурдан хонгор азраг жавхлан жаргал тархинд уралдаад байсан. За энэ даваагийн зээл азраг гэдэг ч одоо барахгүй бас одоо хурдан азраг байна. Жавхлан жаргалын хурд уралдаанд 8 уралдаж одоо давхар уягаар иж уралдаж байгаа Сүхбаатар аймгийн Наран сумын Лаасрангийн даваагийн зээл азраг. За Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын инх хамгаалангийн амар төвшингийн хурдан яриасаа цаад алтан тэрвшин амар сайны үе журдуулж байгаа Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын үе тэрвшин рэгжээ бүгийн хурдан хул азраг одоо гарч ирсэн уршилж байгаа. За Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумаас одоо олон хурдан хурд хөдөлмөрд одоо төрөн гарч төр төмний хоёр зингэл одоо засгийн газрын бүсийн уралдаанд аяр гэдэгт төрүүлж байсан гэдгийг үзэгч та бүхэндээ дөрөнд дуулгасан алтартыг Монгол хэр азраг болон дүү хэр азрагны одоо эцэг Ариун болтын хэр гэдэг азраг Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын одоо онгон адуу. За энэ одоо өнгөлөөд байгаа Халдсангийн алдарвуухан адуунуудын дээд түгшил болсон. За мөн одоо тэр Гиндингийн бэдэ гэдэг адуу бас л одоо Баян-Дэлгэртэй холбогдох баг та. Баян-Дэлгэр нь одоо ширээдийн цагаан адуугараа алдартай ийм одоо сайхан нутаг гэсэн. Ингээд одоо хурдан азрагны уралдаан барианд орж ирэхэд Сүхбаатар аймгийн Халдсан сумын үеэж Эрдэнэ далайн Эрдэнэ нүлгийн уйсан Сүхбаатар аймгийн Халдсан сумын үеэж цовоогийн мөнгө мундай хурдан хэр азраг одоо цоролтон төрүүлж байгааг үзэгч та бүхэн харж байна. За бас л одоо агсар төрүүлж байгаа азраг гэх юм бол өнөөдөр нэг номертой мөрсөн цовоогийн мөнгө мунтай хурдан хэр азрагийг одоо хэлгээр байна. Алдарт хөхийн сүрэн мөрийн хурдан хэр азраг тэртэг 1991 онд нэг номертой мордож хан уулын хатан дуулын өвөөнд хөлгийн алтан жолоо өргүүлж ирсэн тийм одоо сайхан түүх байдаг юм багын. За 13 хэдэн 10 хэдэн азрагныхаа өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын үеэж инх хамгаалангийн амар төвшингийн хурдан хэр азраг нь хэвээрээ балтай юм байна. Наран сумын даваагийн хурдан амар цагаан зэд азраг айргийн уруутай Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын аймгийн алдарт бий тэрвшин амар сайны үеж хурдлуулж байгаа эргэжийн бүгийн хурдан хул азраг. За ингээд амар төвшингийн алдар азраг ам өзөө даваагийн зэд азраг 3 тэрвшин амар сайны хурдан зэд азраг айргийн 4 Төвдөнгийн амар хотын хонгор азраг Баян-Дэлгэрээс айргийн 5 дурдалаа. 6-ад нөгөө номергүй сартай зэд азраг орсон. За 7-д энэ Сүхбаатар аймгийн онгон сумын үеж Монхрын Нимагийн хурдан зээл засраг одоо орж ирлээ. За зээл засраг их л одоо хойноос дууллаа да. Өнөөдрийн наадам хаврын нэг жаахан одоо хойсгоноор салхитай жаахан хөндлөнгийн доостой ийм одоо наадам болж байгааг эс тооцох юм бол одоо уяаштын эвлэлтэн нэгдэн зохион байгуулсан энэ баяр зингэл наадам үнэхээр одоо элдв хэл ам бодлоо маргаангүй сайхан наадам болж байна. За ингээд Сүхбаатар аймгийн уул уян сумын Эрдэнэчин Отгонбаатын хурдан хэр азраг өнөөдрийн наадам 9 дурдаллаа. За 8 дурдаллаа. 9 Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Батөржин гандуулын хурдан хул азраг хурдаллаа. За 10-ын морь дөнгөж иргэнгүү төхөөрөмжийн дээрээс одоо өнгө аваа гарч ирсэн Сүхбаатар аймгийн мөнгө сумын яаж Батцхийн Эрдэнэ баатрын хурдан хул азраг орж ирж байна. 5 өшөө дамгатай хурдан хул азраг. За эзэн одоо Батцхийн Эрдэнэ баатрыг одоо нутгийн дүмэн даадаа гэдэг нэрээр нь андахгүй сайн мэднэ. Энэ хул азарга өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Бэрзэнгэл наадам 6 дурдалсан. Өнгөрсөн жилийн Жавхлан жаргын хурд уралдаанд 15 дурдалсан. Дорногов аймгийн Хутагдын хурд уралдаанд мөн одоо 10 гаргаж дурдалсан ийм одоо хурдан азарга байгаа. За Дорногов аймгийн Дэлгэр сумын яаж Очир хүрийн Бачиргалын хурдан Зэгэл хонгор азарга 6 настай авчиг азарга өнгөрсөн жил 3 аймгийн бүсийн уралдаанд хулсаж харагдсан ийм одоо хурдан азарга Хэнтийн баян нутгийн Адуучин Жамбагийн анхан адуу. За араас нөгөө Сүхбаатар аймгийн Наран сумын Ган сүхийн зол хоёрын хурдан хүрэн азарга орж ирлээ. Тогтоо зохион байгуулагдаж байгаа энэ сайхан наадамд бас одоо хул азарга харагдууллаа. Тийм ээ, манай үзэгчдээ өөрийгөө танилцуул, сэтгэлээ бидэнтэй болцгоо. Аа, би Сүхбаатар аймгийн Баян сумын уяач Дарвиш Ямарсан гэдэг хүн байна. За, өнөөдөр азарга маань айргийн дөрөв тавхлаа. За, хул азарганы удам богшил хаана хадуу байна? Өнгөрсөн жил бас одоо сумандаа харагдсан. А энэ хол азарга амгаа азрын 800 гэж манай нэг ах угаас авсан азарга байгаа маа тий. Энэ суманд 2 жил айрагдаад онод нам үзүүлсэн. Тэгээд Дорногов тусан тайжийн ордод айргийн 5 дурдлаа. Сая айргийн дөрөв тавхлаа. Энэ жилийн дан үе явна давхар. Энэ жилийн дан үе. Аа, намайг Баян сумын яж төвдөнгийн амртагт. Хонгор азарганы удам богшил хаана хадуу вэ? Хэдхэн хоногийн өмнөөс одоо Жавхлан жаргал сайхан тархинд дурлаад. Тэ, Жавхлан жаргалд нэг 20 гаргаад орсон. Уул үений Бажуудан сэд гэдэг залуу байлаа дуутай. Тэрнээс соёл үр авчихсан. Энэ жил хэдэн настай азарга, урд өмнө яаж уралдсан? Одоо 7-тай азарга. Сая Жавхлан жаргахаас сорилго наадам сум Баян дэлгэр зохиоход айргийн 5 төрс. Тэгээд л Жавхлан жаргал дурлалдаад 2 дахь давхар үе гараал айрагдлаа. Урд ур жилүүд дурлж байсан. За, соёл нэг авсан жил нэг баацуутай баг наадамд нэг орсон юм. Тэгэл ер уралдаагүй дээ. За, дараагийн уралдаанд намжилсан. Баярлалаа. За, баяр хүргэе, өнөөдөр энэ Баян дэлгэр сумын зохион байгуулагчийн уралдаанд хээр газаргаа мөн үзүүлээ. Тийм ээ, манай үзэгчдээ өөрийгөө танилцуул, сэтгэлээ бидэнд. Аа, намайг Баян дэлгэр сумын алдарт уяач Амар Тушин гэдэг. За, хээр газаргааны удам богшил ханах. Хээр азарганы удам болонгууд манай адам авч амсрангийн гам болт гэж. Манай адмын адууны хурдаар азаргныхын төл. Адмын өөрийн адууны тийм. Унгаа адуух. Хөвсгөлийн 10 алтар тэртэй өгшил холбогдох. Аамата мата 10 галтар орно. Урд өмнө яаж азарга вэ? Энэ жилийн дан үе явна, давхар явна. Цэцэн хаанд хязаал нэг зургаалсан. Тэрнээс ер нь орж гоогүй битүү. Тэ, энэ жил сая нэг доронтод нэг уралдчихад. Тэгээ сая энэ уралдчих та. Өөр уралдаагүй. За, дараагийн уралдаанд намжилсан. За, баярлалаа. Түмний их Entertainment үзүүлж байна.